Сайн байцгаана уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхний амралт чөлөө цагт зориулсан нэгэн сонирхолтой карманы компьютерийн талаар бичлэг хийж байна. За энэ бол таны карманд багтахаар тийм жижигхэн хэмжээтэй тэгээд хамгийн сүүлийн MacBook-тэй харьцуулах юм бол 30% илүү график карт нэлээд өчн чадaltaй гайхалтай карманы компьютер байгаа. За энэ карманы компьютерийг бол GPD Win 4 гэдэг. За өнөөдөр би GPD Win 4-ийн тухай та бүхэнд танилцуулна. За ерөнхийдөө хамгаалагчийн ажил хийдэг, суугаа ажил хийдэг хүмүүсийн хувьд бол мөрөөдлийн компьютер. Яагаад вэ гэх юм бол дарагчийн ирлээ, кармандаа ичэн дарагчийн явлаа, карманаас гаргалт өгчүн. За ерөнхийдөө цаг нөхцөл ажил дээрээ цаг нөхцөл хүмүүсийн хувьд бол мөрөөдөл шүү. За дуусаа. Тэгэхээр бичлэгээ эхнээс нь дуусах хүртэл нь хадгасахгүйгээр үзээрэй. За миний YouTube сувг дээр интернет хэрэгмэнг болох тухай бичлэг контентууд тавигддаг. Гэхдээ би сүүлийн үед гарч байгаа компьютер утас техник технологи татар бас давхар бичлэг хийхээр шийдсэн байгаа. За тэгээ хэдүүлээ. GPD Win 4 гэж ямар гайхалтай компьютер болохыг харцгаая. За дээр Relaxing End гэдэг энэ чанал болохоор ер нь сүүлийн үед гарч байгаа компьютер утас технологи талаар байнга бичлэг гэдэг миний дуртай YouTube сувг байгаа. За тэгэхээр та бүхэн энэ YouTube сувгийг subscribe хийгээрэй. За би та бүхэнд эхлээд GPD Win 4-ийн үзүүлэлтийн талаар сонирхуулъя. За GPD Win 4 маань болохоор AMD хамгийн сүүлийн AMD-ийн CPU-тэй. Тэгээд GTX 1650 graphic card-тай. За одоо ер нь орчин үед байгаа бүхэл AAA тоглоомнуудыг энэ компьютер дээр бол асуудалгүй тоглоно. Тэгээд тогн залгцсан байгаа бол батарейгаа салгчдаг учраас тогн залгаад тоглож байгаа батарей муудна гэж бодсоноо шаардлагагүй. 8-9 арав бүтэрэ бол 24 цаг асуудалгүй. За зөвхөн тоглоом биш. YouTube үзэж болно. Ерөнхийдөө бол компьютер дээр бүхэл юмыг хийж болно. Тэр байтугай бүр видео эдит, фотошоп гэдэг хийж болно. За GPD Win 4 болохоор одоогийн байдлаар Indiegogo дээр зарагдж байгаа. GPD гээд Хятадын компани үйлдвэрлэдэг. За график утасны адаптерыг гар утасны адаптераар ажилт юм байна. За shoulder button-тай яг PSP-тэй адилхан учраас ерөнхийдөө бол shooter FPS тоглоом тоглож байхад бол маш том давуу тал болно. За ялангуяа PUBG онлайнаар тоглож байхад бол асар том давуу тал болно. IPS дэлгэцтэй. Тэгээд миний олж мэдсэнээр бол 450 nit brightness-тай. За тэгэхээр ерөнхийдөө дэлгэц нь бол маш том гэсэн. Тэгээд дэлгэцний хурд нь болохоор 60 Hz-ийн хурдтай. 1920-ийг үржигдэг нь 1080 IPS дэлгэцтэй компьютер байгаа. Тэгээд энэ чи хамгийн том одоо давуу тал нь бол энэ чарагдж байна. За юу вэ гэхээр сэнс нь яг арттай байрлсан. Тэгэхээр ерөнхийдөө бол халуунаа шууд арттайгаа ингэж үлээгээд гаргадаг. Thermal system нь бол маш ухаалгаар шийдэж өгсөн юм компьютер байгаа. За энэ чинь ингээд сенс нь харагдаж байна. Айгүй том сенстэй. За дэлгэцээс өгөх юм бол доор нь keyboardтэй. Энэ чинь энэ харагдаж байна. Жижигхэн нэг дөрвөлжин хар юм болохоор mouse pad нь бэлээ.
За ерөнхийдөө бол маш эвтэйхэн, хэрэглэхэд маш амар маус падтай. GPTV-ийн 3-той харьцуулсан бол keyboard нь бол маш сайжирсан байна гэж байна. За бусад Grammarly компьютертэй харьцуулсан бол ер нь их авсаархан гэж байна. За Steam Deck. Steam Deck гэдэг энэ Grammarly компьютер болохоор ерөнхийдөө Steam дээр зарагдж байгаа. Steam-ийн өөрсдөөх нь гаргасан Grammarly компьютер. Тэгэхээр хэмжээгээрээ бол арай Grammarly багтааргүй хэмжээтэй. Тэгвэл үнийн хувьд бол 500 Америк доллар гэж байгаа. Харин GPT-ийн 4 нь болохоор 1200 Америк доллар. За, ерөнхийдөө хямдхан Grammarly компьютер хайж байгаа хүмүүс зөвлөхөд ер нь Steam Deck-ийг худалдаж авах юм бол 500 Америк доллар. Харин хүчин чадлаараа GPT-ийн 4-өөс нэг 20% бага хүчин чадалтай. А бүр хэмжээгээр Nintendo Switch-с ч жижиг юм байна. За энэ чинь харагдаж байна. GPD-ийн 1, 2, 3, 4 GPD гэдэг компани гаргасан бүх одоо Grammarly компьютеруудын компьютеруудыг нь чи харуулж байна. GPD-ийн 2 дээр Witcher 3-ыг 30 FPS-тэй тоглож болдог. Тэгэхээр ерөнхийдөө бол GPD-ийн 4 маань болохоор GPD-ийн 2-оос хүчин чадлаараа бол баг 4 дахин илүү хүчин чадалтай гайхалтай компьютер байгаа. За тэгээ хэдүүлээ GPD-ийн гейминг тестийг сонирхцгоё. За хамгийн сүүлийн үед гарсан Spider-Man. Spider-Man болохоор 38 FPS-тэй. Зөв энэ хамгийн доод 30 FPS-тэй ажиллаж байна. За GPD-ийн дээр зөвхөн PC-ний тоглоомд биш. PlayStation-ы сүүл хуучны одоо 2D тоглоомд бас тоглох боломжтой. Nintendo Switch-ийн тоглоомтой бас тоглож болно. Зэ Fortnite PC version нь болохоор 60 FPS-тэй явж байна. Утасны юм уу Nintendo Switch-ийн тоглоомуудыг тоглож байхад график карт юм болохоор баг вольтер ажилтсан байлээ. Тэгээ яг PC-ний тоглоомд болохоор график карт чинь өндөр вольтер ажилтдаг. За тэгэж оптимайз хийсэн юм байлээ. За Genshin Impact одоо утасны тоглоом байдаг. Genshin Impact дээр болохоор график карт нь баг вольтер ажиллана. За тэгэхээр ерөнхийдөө бол утасны хувьд 30 FPS-тэй байх бол юм гацлт бол мэдрэгдэхгүй. Дэлгэцэн жижиггүй учраас ерөнхийдөө 30 FPS-тэй ч юм баг PC-н дээр бол 60 FPS-тэй тоглож байгаа. За Forza 3.
Red Dead Redemption гэдэг юм. Тэсэн дээр бол аюу Demand-ыг тоглоом байдаг. GTX 960 graphic card-тай. Idol-ын ноутбук дээр бол баг 20-30 FPS-тэй тоглож болдог юм. Харин GPT-ийн дүр дээр болохоор 60 FPS-тэй юм чинь. Сонь бол үнэхээр гайхамшиг. Ийм жижигхэн Harmony компьютертэй одоо ноутбукын дээр гацдаг тоглоом 60 FPS-тэй юм чинь. Гайхамшиг. За, PC-ний Call of Duty. Shoulder button-тай болохоор үүгээр ямар ч зүйлтэй тулгуур онлайн одоо ямар ч зүйлтэй тулгуур маш том давуу тал бол PUBG, PC-ний PUBG. За PUBG-г одоо medium settings-тэй тоглоход 30-60 FPS-ийн хооронд явж байна. А тэгээ яг сая миний хэлснээр тогон залгцсан багт батарейгаа шалгачдаг учраас ерөнхийдөө тогон залгаад 24 цаг тоглосон ч асуудал байхгүй. Бараг ер нь бол суурин компьютертэй адилхан хэрэгжүүлж болно. За гэртээ том дэлгэц аваад эсвэл зурагтайгаа ингээд голбочхон бол шууд зурагтаар анхаарал тоглож болно. А ажил дээрээ болохоор зөв карманаас аваад чирэл батарейн дээр нь тоглол, эртээ урж ирлээ, том зурагтандаа залглаа. За энэ бол үнэхээр Монголын нөхцөл бол хамгийн төгс компьютер гэж би бол итгэлтэй хэлэхээр байна. За тэгээд бичлэгийн дурш надтай зүгөөсөн та бүхэн маш их баярлалаа. За миний хийсэн бичлэг бол чинь таалагдчихвал лайк дараад таалагдахгүй бол dislike дараарай. За тэгээд YouTube сүүгээ маань subscribe хийгээрэй. Ер нь сүүлүүд гарч байгаа утаснууд компьютер гейм талаар би бичлэг контент ихэр төлөвлөсөн байгаа. За тэгээд та бүхэнтэйгээ дараач байгаа бичлэгээр уулзъя. Peace.